Сайн байцгаана эрхэм үзэгчдээ танад моторын нэвтрүүлгийн маань шинэ дугаар үзэгч та бүхэндээ хүрж байна. Karitas Монгол гэдэг энэ төрийн бус байгууллага, олон улсын байгууллага байгаа. Манай ард иргэдэд ямар тус дэм үзүүлээд байгаа юм бэ гэдэг өнөөдрийнхөө нэвтрүүлгээр үзүүлнэ. Ингээд та бүхэн бидэнтэй хамт байгаарай. Karitas Монгол байгууллага нь нийгмийн хөгжлийн сайн сайхны төлөө төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг. За хүмүүнлэгийн тусламж үзүүлдэг ийм төрийн бус байгууллага юм байгаамаа. Эмзэг үлгийн иргэд чиглэсэн ийм үйл ажиллагаа явуулдаг юм. Тухайлах юм бол өргөх толгойлсон, орлого багтай, ажилгүй, мэрэгжилгүй энэ эмэгтэйчүүдэд зориулсан оёдл эсгүүр, гар урлалын ийм сургалтын төв нээж эндээ сургалт зохион байгуулж мэрэгжил олгодог юм байгаа. За нөгөө талаар бас олон хүүхэдтэй амьдралын баталгаа төвчнөөс доогуур ийм гэр хорооллын хүүхдүүдийг асран хүмүүжүүлэх зорилгоор өдөр өнжүүлэх төв ажиллаулж байна. За түүнээс гадна гадаадад сайн дураараа буцсан ирж байгаа улсууд чиглэсэн хөтөлбөр бас хэрэгжүүлсэн. За түүнээс гадна бас байгалийн эрсдэл гамшиг ганц үдийн үед тусламж дэмжлэг үзүүлэх зэрэг ийм үйл ажиллагаа арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлдэг ийм байгууллага юм байгаамаа. Тэгээд сүүлийн жилүүдэд шинэлэг санаан дээр суурилсан хүнсний аюулгүй байдлыг хангах төслийг 3 үе шаттайгаар амжилттай хэрэгжүүлж байна. Хамтран ажиллагч өрхүүдтэй нарны эрчим хүчийг ашиглан урсгасан хугацаагаар ашиглах ийм төрлийн өрөөлөх юм бол хүлэмжийг бид нэр санал болгодог юм байгаа. За энэ хүлэмжтэй өрхүүд нь хавар эрт хүлэмжиндээ үргэлжлэгээ хийгээд хажуу талаар нь навчт ногоогоо тариад зуны улиралд болохтойгоо зэрэг үр жимс ногоо юу улаан лойл өргөс тимэх чинжүүгээ тариад намар болохтойгоо чин зэрэг эдгээрийгээ хураасны дараа үргэлжлүүлээд 9 сарын сүүлчээр 10 сарын 1-ээс 11 сарын 1 хүртэл мөн олон төрлийн навчт ногоо тарьж хүнсэндээ эргэлдэх. За ингэснээрээ болохоо зэрэг 3 улирлын турш өөрсдийнхөө гараар тарьсан эрүүл экологийн шин ногоогоор хангаад зогсохгүй хоолных болон ногооныхоо нэр төрлийг олшруулж тэгээд өөрсдийнхөө эрхцээнээс илүү гарсныг нь зарж урлуулад өрхийн орлогоо нэмэгдүүлэх ийм бололцоог идэвхэн олгож байгаамаа. За өнөөдрийн байдлаар бол нийт хөдөө орон нутаг Улаанбаатар хотын хэмжээгээр 10 гаруй бүлэг 5 хоршоо үйл ажиллагаагаа явуулж байна. За хоршоо бүлгийнхээ үйл ажиллагааны тогтвортой байдлыг нь цаашид хангах үүднээс бид нэр бүлэгт болохоор зэрэг 1.5 сая төгрөгийн тоног төхөөрөмжийн буцалгүй тусламж, хоршоонд болохтойгоо зэрэг 5 сая төгрөгийн буцалгүй тусламжийг тус олгоод байна. Төсөл хэрэгжсэн энэ хугацаанд бид нэр 514 нарны эрчим хүчийг ашиглан ажиллах ийм хүлэмж. За 90 дарлага 65 зоорыг ингэж барьж байгуулад байна. Энэ нь болохоор зэрэг бас Монгол улсад энэ хүлэмжийн аж ахуй хамгаалагдсан өрсний аж ахуйг хөгжүүлэхэд тодорхой хувь нэмэр оруулсан гэж бид нэр ингэж үзэж байна. Тэр 3 удирлын хүлэмж гэж ярьдаг. Яагаад 3 удирлын хүлэмж байна вэ? Тэгээ ямар нэгэн нэмэлт халаалтгүйгээр. За гол учир нь юунд байгаа вэ гэхээр энэ хавар 3 сараас намар орой 11 сар хүртэл хавар намартай хамгийн гол нь нарны эрчим хүчний гэрлийн тусах өнцгөл нэг 45-аас 60 градус өнцгтэй байдаг. За энэ хүлэмжийн маань онцлог болж байгаа энэ урдлын уналт гэж байгаа хэсэг маань өөрөө яг тэр 40-оос 45-аас 60 градусын өнцгөр гэрлийг бүрэн шингэх зориулттай. Барих, байршил нэгдүгээр чухал. За яаж юу нэхлээр чанх уур зүгийг харж барьж байгуулж байгаа. За хоёрдугаарт нь хүлэмжийн маань гол онцлог юм гэхээр 3 талын хаан нэм дулаалгатай байгаа. Энэ дулаалгатай хүлэмж маань яах вэ гэхээр гол нь дулаан хоригдлох зорилготой. За хоригдлуулсан дулаан нь шөнийн цагт алдахтаа гадагшаага нэвт алдахгүй зөвхөн хүлэмжийн дотгошоогоо дулаан алдчих зорилготой тий. За дулаалгатай гэдэг чинь бол блокийн хан манд гадна талаар хөөсөнцөн дулаалгатай. Хөөсөнцөн дулаалга маань гадна талаар бас хамгаалттай байгаа. За тэгээд энэ дулаалгын дулаан хөдлөх зорилгоор нэмэлт хан юм
шоо гаргаж өгсөн байдаг зарим газар. Урд нүүрэнс гэх юм бол одоо ер нь бол энгийн пилонк гүлэмж бол дан гүлэмж байдаг тийм ээ. За бид нар бас нүүрэн хэсгээр дулаан алдагдуулахын зорилгоор давхар пилонк хийж өгсөн байгаа. Энэ өөрөө болохоор вакуум үүсгээд нэгдүгээр дулаан алдахгүй, хоёрдугаар нарны гэрлэг зуны цагт бол бууруулж өгөх ийм онцлогтой. За вакуум үүснэ гэдэг бол өөрөө бас дулаалгын материал болчихж байгаа. Зуны цагта маш өндөр хэмжээгээр халдаг. За тийм учраас агааржуулалтын системийг бас зөв зохицуулж өгөх хэрэгтэй байдаг. За тийм учраас урд нүүрний нэлхий хаалга цонх одоо дээврийн агааржуулалт гэсэн ийм одоо зохион байгуулалттай сатгивчны зориулалттай ийм зохион байгуулалттай байгаа. За ер нь бол ийм төрлийн үлэмжийг бол уулгахын газар хүүтэнд манай Монгол орн шиг жилийн 4 удиралтай цэрүүн уур амьсгалтай орнууд хэрэгэлдэг. За энэ 3 удирал ашиглана гэдэг бол өөрөө энгийн нэг пилонк үлэмжтэй харьцуулах юм бол ургалтын хугацаа 3-аас 4 сар уртсаж гэж байна. За тийм учраас энэ бол нэг одоо давуу тал ямар нэгэн шинэ аюу нэмэлт халаалт байхгүй цог зөвхөн хэрэглэхгүйгээр ашиглах болж байгаа гэсэн үг. Энэ болохотойгоо зэрэг шуунд байгаа манай туршид судалгааны төв байгаамаа. За энд болохоор зэрэг 5 одоо загварын ийм хүлэмж байгаа. Тэгээд 5 загварын хүлэмжиндээ бид нэр бол төрөл бүрийн одоо ногоог тариад энэ хойтлын одоо хүлэмжиндээ болохоор зэрэг одоо өргөс тэмэх. За тэрний урдлын одоо энэний яг ардлын хүлэмжинд нь болохотойгоо зэрэг модны өрсөлгээнүүд. Энэ хүлэмжиндээ болохоор зэрэг одоо навчт ногоонууд энэний урдлын бас уртцгсан загвараар барьсан хүлэмжиндээ болохоор зэрэг тэр яар навчт ногоо. За энтлийн одоо 2 хүлэмжиндээ болохотойгоо зэрэг нэгэнд нь болохоор зэрэг болцууд сонгоно. Хойтлынхт нь болохоор зэрэг бид нэр цэвэр үрсэлгээ одоо хийдэг юм байгаамаа. Бид нар бол яад нэгтлээ хурааж яваад би түрүүн одоо хэлж ийсэн. Манайх чинь өөрөө гэх юм бол нөгөө хүүхдийн өдөр өнжүүлэх төв ажиллаулдаг. За тэр төвийнхөө хүүхдүүдийн одоо хоолнд одоо энийг нийлүүлнэ. За түүнээс гадна мөн одоо байгууллагынхаа одоо ажилчдад хүнээр нь бас тий худалдаж ингэж борлуулна. Бид нэр энэ навчт ногооны хэрэглээг л улам одоо цааш нь сурталчиж бас улс амьтанд таниулах хэрэгтэй байгаа. Энэ навчт ногоо гэдэг маань болохоор зэрэг ногоон орон доторч болохоор зэрэг антиоксидантууд их байдаг. Энэ антиоксидантууд чи яадаг вэ зэрэг нэг хавдрыг өрөөлөх юм бол дарангуулж байдаг ийм бодис байдаг. Тийм учраас сүүлийн одоо бас юм уншиж одоо мэддэг усуд л навчт ногоог их өргөн хэрэгжилж явах шиг байгаа юм. Төслийн манд гол зорилго нь айл болгон өрхийн хэмжээнд одоо энэ ногоо бууцай, навчит ногоо, салаад навч эднэрийг тариалж идэж хүнсний ногоо хүнсний аюулгүй байдлыг өөрсдөө хангахаас гадна импортоор орж ирж байгаа ногооны одоо бас зохимжийг бас хангах ийм зорилготой ингэж хийгдэж байгаа төсөл байгаамаа. Бид нар бол одоо өөрсдөө ингээ баялагийг бүтээж гэн л гэж боддог. Манай бүлэгт нэг 10 өрхийн 30-аад гишүүн хамрагддаг. Манайх баялагийг бадруулагчд гэдэг бүлэг. Тэгээ бид нар бол өөрсдөө бас өөрсдөө бахархдаг. Бид нар бол одоо ногоо тарьж марьж мэдэхгүй. Одоо 5-10 жилийн өмнө бол бид нар аач байхгүй лээ. Өнөөдөр бид нар ингээд ногоогоо тариад газараа боловсруулад одоо энэ шорооны маань үнэр манай Монголын сайхан хөрслөг бор залуучууд гэдэг шиг энэ шороо маань бас гоё хөрслөг бор сайхан харахад цаанаа юм уяг. Тэгээ тариал эрхэлдэг хүмүүс бол үнэхээр газрын амт, газрын өнгө газрын одоо сайхныг бол мэдэрдэг баха. Бид нар одоо бас мэдрээд ингээд бас олон жил болж байна. Тасалтгүй л ургацаа авахгүй авчих. Тий, одоо энэ ингээд хайрцаглаад ингээд жижиг болцсон байгаа ингээд хайрцаглцсан байгаа маань энэ маань ингээд сэлгэн тарилт хийдэг. Жишээлбэл намар бид нар энэ салаад навч тариалж байгаа талбай дээр бид нар луун тариалж ирсэн. Луун бид нар 11 сарын 20 хүртэл нэг улаан луун тариалж авч ирсэн. Тэг хөөрхөн гардаг. Тэгээд энэ бууцаа тариалж одоо энэ бууцаагаа хурааж аваад энэ салаад навч тариад энэ салаад навчийг авангууд бид нар талбай дээр нь бууцаа тарьдаг. Тэгээ ингээд энэ одоо салаад навчны өөр төрөл байна. Энд чинь ингээ юуцаа байна. Энд ингээ сэлгэн тарилт хийдэг учраас бас нөгөө талбай ашиглалт ургамлын өөрийнх нь бас одоо эрдэслэг бодис байдлаа хангах тэр тал дээрээ бас нэлийн ашигтай гэж үздэг. Тийм учраас ийм жижиг талбайнууд ингэсэн байгаа. Бууцааг одоо навчит ногооны хаан гэж нэрлэдэг байгаа. Бууцаа бол өөрөө бол одоо К, Б, ПП, Д ерөөсө бүхэл төрлийн эрдэслэг бодисуудыг агуулсан. Нөгөөтгөр одоо 12 нуглаа гэж ходоод гэдсний үйл ажиллагааг сайжруулдаг. Гөрүүлц хөдөлгөөн сайжруулдаг гэж сүүлийн үед үзэж хүмүүс их маш их хоолндоо хэрэглэхээс гадна бас
зарим гоё охтод турах зорилгоор бас бууцааны шүүсийг бас их яваадаг. Бид нар бас бууцааны шүүс бэлдэж бас хүмүүст бас хүргэдэг. Ургамал тарихад ямар ч ургамалд ерөнхийдөө хөрс, ус, агаар, нар, эрдэс бодис маш чухал байдаг. Ямар ч тариал эрхэлж байгаа хүмүүс бол энийг 5 зүйлийг үл хизээч бол мартаж болохгүй. Хамгийн гол зүйл нь бол хөрсөө бэлдэх. Хөрсийг маш сайхан бэлдвэл одоо ургамал маань өөрөө зовлонгүй ургана. Тэгээ бид нар болохоор ямар бордоо юу хэрэгэлдэг вэ гэхээр энэ үхрийн баасыг бид нар одоо ингээд 4-5 жил хашаандаа асгачаад тэгээ сүүлдээ ингээд өөрөө ингээд нарны юугаар өөрөө ингээд үүрээд ингээд ийм сайхан болчихж байгаа. Тэгээд энийг метр квадратад 5 кг-ыг цацаад тэгээд хураалтын дараа заавал бид нар энэ хөрснөөсөө сайхан ийм ургамал тариад авсан учраас буцаагаад бид нар энэ хөрсөө сайхан бордож витаминлэг байдлыг хангаж өгөх ёстой. Энэ ажлаа хийж бас өөрсдөө сэтгэлийн таашаал кайф авах учраас одоо гарын дор багаж энэ зөв хэрэглээний багажуудыг бас гарын дор ингэж байрлуулж өгснөөр бас одоо нэгэн ажиллах хүчийг хэмнэх бас энэ хүлэмж чинь бас их халуун байдаг учраас байн хөлс гарсны дараа гарчгүйгээд авахгүй ингээд бүх юма гарын дор ингээд байрлуулчих юм бол за тэгээд одоо хамгийн хэрэгцээтэй багажууд нь гар хурц тэгээд энэ сийрүүлэгч тармуур тэгээ өдөр тутам байн ерөөсө 2 гарт ингээл явж идэг ийм л багажууд тэгээд энэ бас хамгаалтын шийлгээд ингээд бас та нараас ингээд харж байгаа. Тэгээд энэ бүлэмжинд бас ингээд тал байрлуулсан энэ дулаан хэмжигч хөрсний хэмжигчүүд эдгээр бас их чухал байдаг. Юуныхаа дулааныг хүлэмжнийхаа дулааныг бол байн хэмжиж явах хэвээр хөрснийхаа чигийг бас байнга мэддэг байх хэвээр. Энэ үднэс иймэрхүү багажуудыг бид нар бас ингэж гарын дор байрлуулж өгсөн. Тэгээ яг зүгээр энэ бүгд ерөнхийдөө өрхийн хэмжээнд нэг ийм сайхан одоо зүйлийг бүтээчих юм бол айл болгон ногоогоо идээд бас ингээм амьдрал сайхан болох юм а гэдгийг харуулах гэж энийг хийсэн юм да. Шигшээд бордоо болгоод хэрэглэхээс гадна хатуу ийм одоо үхрийн баас хоньны хорголуудыг ингээд усанд хийгээд тэгээ ингээд дэвтээчхээр эн чинь өөрөө ингээд сайхан үүрчдэг. Дараа нь ингээд хөрсөө юу хараа энийг ингээд сайхан үүрүүлээд ингээд цацчихдаг. Бас ийм юу та дараа нь энэ юугаараа шингэнээрээ бас шүүжгаад бас ургамлаа бас 7 хоногтой 14 хоногтой бас бордож өгдөг. Ийм бас бордооны зорилттой. Тэгээд энэ хүлэмжинд бас ингээд байнга ингээд энэ ус идэр байж идэг нь хүлэмжнийхаа температурд бас халж нөгөө өөрийн гэсэн температуртай болж ургамлаа бас хүүтэн усаар услахгүй эдгээр маань хүлэмжийнхаа температурд ингээд бүлээсцэн байдаг учраас ургамалдаа ямар нэгэн хор нөлөөгүй. Каритаст хамрагдахаас өмнө яг би ойр зур ногоо тарьдаг байсан. Тэгээ каритас хамрагдсанаар бол би жилийн 3 улиралд нөгөө ногоо урмалаа идчихэж байгаа. Одоо ногоон сонгон жууцаа, бууцаа нөгөө цөөхөн хоногтой ногоонуудыг л тэгэл 3 удаа ургац аваад идчихэж байгаа. Эдхийн нэдэд борлуулахын борлуулад одоо эргээгээ тарих мөнгөө бол нөгөө борлуулсан мөнгнөөс олчихно шүү дээ. Амьдралд нэмэр болж байгаа хүүхдүүд манай хүүхдүүд мөнгө ногоо идэж ногоо идж байгаа. Би эрүүл мэнд сайн байхгүй байнга хөдөлгөөнтэй байснаар хамт олон бол зөндөө одоо бүлгэрээ ажиллаж гин баялагын бадрууч бүлэг гişүүдтэйгээ уулзаж юу ногоо тарихаа дуршлагаа солилцсон нөгөө сургалтанд хамарна намар болохоор ургацын далаа ургацын баяр хийн ингээл тий өвөл шинжилгээ хийн ингээл байнгын холбоотой байнгын нөхөдтэй олон нөхөдтэй ингэж болж байгаа юм чинь луу манжин хүрэн манжин шар манжин бүгдийг гэрчээд хөлдөөч шүү дээ. Тэгээ байнгын хөлдөө ногоо шин ногоо идэн ян шугаа хөлдөөч цагаалгуун юунуудаа бол даршлаад давслаад амтлаад ингээд бас савлаад авчин мөнхөн ногоогоо идэн штэ. Энэ нарны эрчмээр ажиллаж байгаа хүлэмжний давуу тал нь юу вэ гэхээр одоо жишээлбэл энэ намар орой хийсэн сонг нь хавар хамгийн эрт гарна. Тэгээ хаврын одоо хамгийн эртний навчт ногоон сонгныг бид нар өөрсдөө ингэж хэрглэж байгаа. А нөгөөтөгөр бас илүү гарсан ногоогоо найз нөхөд хамаатан садан хүмүүст ингэж шинэлэг байдлаар нь бид нар бол аль болохоор нөгөө ченжгүй гар дамжуулахгүйгээр шууд хүргэх одоо ийм зорилттой ажиллаж байгаараа бас онцлог байгаа. Ус бол зөөр ихэлдөө. Гэхдээ яг нөгөө энэ бороожуулагч энэ сэрүүцүүлэгчдийн бороожуулагч хэрэгэлдэг. Тэгээ гадаад талбайдаа бол услгааны туслын услгаа хэрэгэлдэг. Туслын услгаа бол маш их ус хэмнэдэг. Жирийн услгаатай байх юм бол тэгэл ерөөсөө ямар ч ашиггүй ус маш их гардаг байхгүй. Услын услгаа бол ерөөсөө маш их ус хэмнэдэг. Тэгээ яг тэр ургамалдаа очиж яадаг байхгүй. Үйлчилдэг.
Би өөр энэ ногоо тарьж сурснараа дэлгүүрээс бараг худалдаагаар юм ногоо цагаа ерөөсөө авдаггүй. Өвөл бол ерөөсөө зарим нь яг зойр хэрэгтэй байдаг л да. Тэгээ зарим нь тий зойр байхгүй. Зойроо зарим нэг айлд зойронд гуйж хийгээл тэгэл зарим нь ихэнх нь дарж хатааж авдаг. Өөрөө ногоо тарьж ирэхээр чи тэгэл энэ худалдааны ногоо гэдэг бол одоо ерөөсөө хэцүү л харагддаг болж байгаа шүү дээ. Тий янз бүрийн фэйсбүүкээр ч одоо янз бүрийн юм ярих юм хятад ногоо чинь тийм юм гээл тий авахд бас хэцүү л болж байгаа юм. Ногооноос хажуугаар тэгэл үхэр саад хэдэн үхэртэй би чинь хэдэн үхэр саана үхрийнхээ аргал түлшээр бууцаар нь одоо бордоо хийгээд ногоо тарьч ногоодоо хэрэглэчин. Үрслүү одоо өгөрцөө помидор, чинжүү, хаш хулуу өрслүүлсэн байна, байцаа өрслүүлсэн байна, брокколи байцаа өрслүүлсэн байна. Одоо тэгэл эднийг зарим нэг гадаа талбайд гаргахыг гаргана. Гадаа талбайд бол яг төмөс луун, шар манчин, хүрэн манчин тэгэл ерөөсө зөндөөл юм тарина дөө. Сонгон төрлөөр нь сонгон саримс. Эн чинь одоо ерөөсө 3 сарын эхнээс тэгэл 11 сарын сүүлч хүртэл энэ чинээс л хүнснийхээ ногоог аваад хэрэгжилчихэж байгаа шүү дээ. Өвлийн ганц 2 сар л амарч байгаа. Төсөлд хамаардаг энэ юуны нарны энергиар ажилладаг энэ хөлөнч гэдэг энэ одоо улсуудын амьдралд хамгийн хэрэгтэй хөлөнч. Энд бол тог цахилгаан хэрэглэхгүй. Зөвхөн нарныхаа энергиар 2 сараас эхлээл бараг ягаал увслэгээрээ хийгээл ногоогоо тариал 3-4 сар гэхэд бол хүнслийнхээ ногоотой тэгэл шинэ ургацтайгаа залгачдаг. Тэгээ эндээс чинь зөвхөн үрслэгэнд гэтэл бараг 2 сая төгрөгийн үрслэгээ зарагддаг шүү дээ. Хүнсний хэрэгцээнээс үрслэгээн тий өөрийнхөө хэрэгцээнээс гадна үрслэгээндээ. Одоо ногоо тариад өөрийнхөө амьдралын бараг 50% л хангаж байгаа юм чинь хүнсний ногоо. Тий. Тэгээ өөрсдөө эдэн хүүхдүүдэд өгнө. Ер нь борлуулалт гэхдээ зэрэг энд чинь үрслэгээн дээр болох зэрэг таньдаг улсууд хурц ирээд авчдгийг. Би нэг хийж явж борлуулахгүй. Тэгээд хүнсний ногоо гарахтай зэрэг бас тарих улсууд хурц ирээд ер нь л авчдгийг да. Энд газар багддаг юм байна. Ерөөсөө багдахгүй. Хүн ер нь өөрөө л идэвхтэй өөрөө л амьдралын төлөө зүтгэж чадвал амьдрал гэдэг чинь тэмцэл юм чинь тэрнийхээ төлөө зүтгэж чадвал ерөөсөө атга газраас ч алга дарам газраас ч гэсэн өөрийнхөө амьдралыг басгаад амьдрал аваад яваад тах. Тийм учраас одоо залхуурахгүй сайхан ажиллаа хийцгаагаад амьдралынхаа төлөө зүтгэж л хэрэгтэй. Karitas Монгол төрийн бүс байгууллага маань та бүхэнтэйгээ хамтраад энэ шинэлэг санаан дээр суурилсан хүнсний аюулгүй байдлын хөтөлбөрийн одоо хүрээнд мэдлэгийг батлах тогтвортой байдлыг хангах төслийн одоо дагуу өнөөдөр энэ навчит ногооны сурталчилгаа за үр хөрсөлгээний үзэсгэлэн худалдааг зохион байгуулж байна. Ингээд энд одоо хүрэлцэж ирсэн энэ үзэсгэлэн удаанд оролцож байгаа та бүхэндээ бас баярлсан таснаа илэрхийлье. Одоо 3 улирлын одоо турш одоо өөрийн гараар тавьсан эрүүл экологийн одоо цэвэр бүтээгдэхүүн энэ навчит ногоог бол үндсэндээ хэрэглэх одоо бүрэн бололцоог олгож байгаа төдийгүй за мөн хэрэгцээнээсээ илүү гарсныг нь болохоор зэрэг та бүхэн одоо зарж урлуулж өөрсдийнхөө одоо өрхийн орлогыг нэмэгдүүлж байгаа. Улаанбаатар хотын хэмжээнд бол бид 30 зөвлөх хэрэгцэн. Энэ зөвлөхүүдээр одоо дамжуулаад бид бас хамтран ажиллах өрхүүд бас сонирхолтой одоо иргэдэд бол сургалтыг одоо явуулж байгаа. Сонгон хайрхан дүүрэг, баян зүрх дүүргийн одоо зөвлөхүүд маань бол энэ сургалтыг бас амжилттай одоо эхлүүлээд ингээд явуулж байгаа. За бүлэг хоршоо болохын хувьд бол бид бол яг өнөөдрийн байдлаар бол 10 гаруй одоо бүлэг 5 хоршоо одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо манай энэ Улаанбаатар хотод одоо үйл ажиллагаа явуулж байгаа бүлэг хоршоодын одоо гишүүд маань энд оролцож байгаа. Одоо энэ түрүүн зөвлөх хэлдэг гэж одоо үйл ажиллагааг өрөөлөх юм тэднээс сургалт явуулж байгаа гэсэн. Тэгээ бид нэр нь 2 одоо зөвлөх гэрчлэгээ гардуулах үеэр бол ажиллагаад ирж амжаагүй. Ингээд 2 одоо зөвлөхтэй энэ гэрчлэгийг нь бол гардуулчих. За цэрэн овогтой өлзий шиг
ажлын амжилт хүсье. Тий. За дараа нь тусан нуг огтой их жаргал. За тэгээд манай за баяр хүргэе. Өчигдөр одоо бид өхөн бас хан улд үүргийн тариаланч ногоочдын зөвлөгөөнд оролцсон. Тэгээ манай инх жаргал ихч бол одоо дүүргийн одоо шилдэг одоо ногоочийн бас ийм өргөмжлөл хүртсэн байгаа. Ингээд байгууллагынхаа зүгээс, хамт олонныхоо одоо зүгээс, бүлэг хоршоодынхаа гишүүдийн зүгээс танд бас улам их ажлын амжилтыг хүсээд одоо урт насалж удаан жаргах бай гэж ерөөлийг хэлчихвэлье. За ингээд бид бүгдийн маань энэ навчт ногооны үсгэлэн худалдаа энэ таниулах энэ өдрөлг маань ингээд эхэлж байна. Та бүхэнд амжилт хүсье. 5 төрлийн салааттай ирсэн. За 5 төрлийн салаат маань юу гэхээр одоо хамгийн гол бүтээгдэхүүн маань эрдэсэг байгаа. Эрдэсэг маань ямар ач тустай байхаар эфирийн тостой, витамин С-тэй, борын хүчилтэй учраас даралт бууруулах, хаван хөөх үйлчилгээтэй харшил. Бас харшил одоо ингээ гар дээр ингээ нарны харшил маршил гарах юм бол шууд шүүсийн төрөгчгээд 3 төрхөөл дахиж нарны харшил гардаггүй. Би өөрөө нартны харшилтай байж байгаа ном дээрээс уншаад энийг яг бит байдал дээр нь би өөр дээрээ туршиж үзсэн. Тэгээд энэ байгаа. За энийгээ тэгээд бууцаатай, сонгонтой, жуусаатай, салаадны навчтай тийм ээ. Энэ эрдэсгийн хөшиглөөд энэ жижиг нялх навчийг хөшиглөөд хийсэн салаад байгаа. Хийж бүтээ гэвэл гэртээ суух биш тийм ээ. Хөдөлж бүтээж байж хүн илүү санаар эрүүл хүн сэргэлж эрүүл байна. Ногоогоо тарж яана гэдэг чинь ерөөсө гимнастик. Тонгоогоод гэдийгээд хөрсөөс ирүүлээд тараад ургуулад услаад энэ бүхэн чинь хөдөлмөр. Энэ хөдөлмөрийнхээ үр шимийг эрт авах ногоонууд байна, эрт ургацын ногоонууд байна. Төмөс манжин лууван гэж жоохон оройхон авах ногоонуудаа бол оройтно. Тэгтээ тэрийг төвчээртэй хүлээх хэрэгтэй. Төвчээртэй хүлээхэд 3 сарын дараа бид өвөл идэх хүнсээ тэр чигээр нурааж авдаг учраас хамгийн гол ашиг нь энэндээ л байгаа юм. Нөгөө 3 удирлын хүлэмж тусмар байгаа. Тэгээд эрт энэ одоо бууцаа, юуцаа, сонгон бүгдийг тарьдаг. Тэгээ хамгийн гол нөгөө монголчууд чинь нөгөө тэр болгон ашиглаж хэрглэж мэддэггүй. Болж өгвөл нөгөө боловсруулж болгохгүйгээр яг витамин нь ерөөсөө алдагдуулахгүйгээр хийх ийм аргуудыг бид нэр хэргэлдэг. Энэ болохоор бууцаа гадил лимон ашиглаж хийсэн. Бууцаа нь бол бараг 80% нь байгаа. Энэ бас адилхан. Энэ жоохон арай өөр цахаанга дандаа яг хоорондоо ингээд зөгцөх юугаар нь хийсэн байгаа. Орцоор нь тий. За одоо энэ асцсан байна. Энд болохоор ч яг бууцаа, алим, цагаанга зүгийн бал орсон байгаа. Нөгөө Японы кагоми гээд нэх үнэтэй манайхан аваад идээд байгаа шүү дээ. Угаад тэр чинь л энэ шүү дээ. Дурчин амсч ирсэнс гаатай юм. Гаа байна тийм. Цагаан гаа. Янз бүр хэд байсан ногоо авчин тий. Гой үзэсгэлэн байна, сайхан үзэсгэлэн гарсан байна. Би юу? Би байцаа авч байна. Бүхэд байгаад бүхэд ногоонуудаас нь авчин тий. Жимс авлаа, аа? Дандаа юу байгаа юу? Өөрийн хөрсөн дургасан юм гэдэг чинь эрдэнэ гэсэн үг шүү дээ. Тий. Нэг мексэртсэн ногоонуудыг амсч үзөө. Үтсэ. Гоё байна. Гоё байна. Иддэг. Би ер нь Монголд хөрсөн дургасан ногоогоо сонир иддэг штэ. Байнгад одоо шинэ ургацын ногоо гарч байгаа болохоор ингээд өнөөдөр энд гарна гэдгийг дуулаад ирээд. Бүхэл юмнаас нь бүгдээрэнгээс нь авдаа. Тий. Шуван фабрикт байдаг. Манайх амблуудын хоршоо гэдэг бүлэг байжгаас үлд нь хоршоо болоод тэгээ миний хувьд бол манай бүлгийн хувьд ч гэсэн бид нар одоо ингээд өгөрчээ, помидор, гол нь одоо энэ юу гүзээлзгэн тарьж байгаа. Монгол туяа сортын гүзээлзгээ тарьж байна. Бас хулуу тарьж байна. Ийм л юмнууд тарьж байна да. Тэгээ одоо эртний байцаа бас манай хоршоод газар аваад хороотойгоо ирж газар авч байгаа. Тэгээ эртний байцаа тарьж байна. Тэгээ гүзээлзг нь бол дээдл нь 10 жил урган шүү дээ. Тэгэхдээ эхний 3 жилээ бол их сайн ургац өгнө. Тэгэхгүй гэвэл эндээс нь сахал гарна, тэрнээс нь өөрснөө үржүүлээд эсвэл цонхон дээр байрны улсууд бол цонхон дээр цэцгийн савн тариад ингээд ургаад жилийн турш гүзээлзгэн үтэл байж.
Бүлгийнхаа хэмжээнд бол 40 гаруй нэр төрлийн ургамал тарьж байгаа. Эхнийхээ дээжийг ингээд аваад ирчихсэн байж байна. Тий. Каритасын хүлэмжээ 3 удаагийн давтамжтайгаар ашиглаж байгаа. Үр шимийг маш сайн хүртэж байгаа. Бас шинэлэг ногоонуудыг тарихын тулд энэ Солонгосын шигва, Чехийн баклажан, Болгарын амтдгаа, Солонгосын амтдгаа гэдэг дандаа шин өрүүдээр тэгээд нутагшуулаад тарьж байгаа. Тий. Энэ нутагшуулж тарихтаа манай Инкэ гэдэг манай нэг эмч нэг хүн бэ. Тэр маш сайн. Ерөөсө үрээ сайн авдаг. Үрээ сайн боловсруулж чаддаг. Гол нь ерөөсө үрийг боловсруулна гэдэг чинь чухал. Тэгээд бид нар ингээд хүмүүсийн яг юунд дариулаад одоо тэр шанцаа манцаа энэ яншуу энтрийг шууд савнд хийгээд шууд аваачаал цонхон дээрээ тариад өөрөө хайшлаад идэх. Хөнгөлөх сонирхолтой. Тэгээ хөрсөө яг боловсруулаад авчирсан. Нодд нөгөө яарм худалдаанд оролцож шилдэг шинэ бүтээгдэхүүн гэсэн шагналыг бас бүлгээр авсан байгаа. Манай бүлгийн одоо энэ бус бүлгүүдээс онцлог нь болохоор зэрэг каритасын тусламжаар манай энэ цэнгэл эгчид том зойр барьж гисэн. Тэгээд одоо намар хураасаа ургацаа өнөөдөр хавар болтол ингээ хадгалаад одоо хавар ногооны хамгийн өндөр үн хүрсэн үед одоо хүнд хамгийн витаминлэг тижэлтэй тийм үед ингээд цэвэр лувангийн шүүс, цэвэр хүрэн манжингийн шүүс, тэгээд энэ нөгөө тарьсан өхрийн нүдний шүүс эдрээр одоо шууд нүдэн дээр нь харуулж байгаа ямар нэгэн устай холихгүйгээр шууд энэ жимсний камбанаар ингээл нүдэн дээр нь харуулж байгаа тэгээ шахаал тэгээд уурлахад хүмүүс айгүй дуртай сонирхолтой. Тэгээ энэ одоо хүрэн манжингийн шүүс чинь нэг ийм аягыг ууцсан байхад өдөржингөө даадаг. Тэгэл одоо энэний ач тус бол хэмжээшгүй. Энийг бол хүмүүс болго мэдчихэж байгаа. Гэдэс цэвэрлэн даралт буулгана. За тэгээд энд бол дандаа хавдрын эсрэг. Тэгээд энд бол манай дандаа тарьсан юмнууд байгаа. Тэр нохоошоо байна. Одоо нөгөө махгүй орчин үед чинь нөгөө эрүүл гэдэг нь яагаад байгаа юм чи эрүүл хоол гэдэг байгаа юм чинь махгүй юм. Шанцааны урт байцаа чинь бас илэг цэвэрлэн. Одоо энэ манай энэ газрын шимэн тарьж байгаа бидний тарьж байгаа юм бол ерөөсө хэрэггүй юм нэгч байхгүй орчин үеийн хүнсний энэ аюултай үед бол дандаа өөрсдийнхээ гараар тарьсан бүтээгдэхүүнээр оролцож байна. Энэ 10 оноос хойш хүлэмж өгөөд зааж өгөөд сургаж өгөө тэгээ бид энийг тарьж сурсан. Тэгээд одоо энийг нийгэмдээ түгээх энэ эрүүл аюулгүй хүнсний ногоог өөрсдөө тарьж сурах ийм зорилготой яваад энийг бол нийгэмдээ аль болохоор хэн нэгэнд л одоо хүргэх ийм зорилготой явж энэ жилийнхаа ургацаар үзэсгэлэн юу хийж байгаа. Одоо жишээ нь ингээд кимчи хийн, дунайски, салаад, алаг салаад бүгдийн дандаа өөрсдөө хийдэг. Бид сая картастай шинэ төсөлд хэрэгжүүлээд бид нар яг бүтээгдэхүүн авцсан. Бүтээгдэхүүнээ хийх тоног төхөөрөмж шалгарч авсан. Тэгэхээр бид нар чинь ерөөсөө энэ байхаар энэ бүтээгдэхүүнээ хийхэд суугаа гэхэд яг бүтээгдэхүүнээрээ юу хийх вэ? Ерөөсөө энэ бүлэг гэдэг хүмүүс яаж хамтарч ажиллаад энэ бүтээгдэхүүн хийх гэр яхаар нөгөө гэрт байгаа эмэгтэй бүл бүлийн чиглэлээр цэвэр бүтээгдэхүүн хийж байгаа. Ерөөсөө тэр бэлэн бүтээгдэхүүнийг шууд ингэж өгөрцгийг шууд органик юмар шинэ бүтээгдэхүүн хийгээд савлаж зардаг онцлогтой. За энэ байгууллага бол одоо хүнсний аюулгүй байдлыг хангах, хүмүүсийг одоо эрүүл ногоогоор хангахад бол ач холбогдол өгж байгаа ийм байгууллагын нэг гэж бол би зүй ёсоор хэлмээр байгаа. Хүлэмжийн одоо бас соёлыг авчрахад бол энэ байгууллага бол нэлээд их үүрэг гүйцэтгэсэн гэж ингэж хэлмээр байна. Хүн бүр дор бүрний хичээгээд тарж ургуулахын их аянд мордож одоо төмс хүнсний ногоо, нарийн ногоогоо, навчит ногоогоо одоо ингээд тариад идчихдэг бол хүн болгоо одоо эрүүл байх, хүнсний аюулгүй байдлыг хангах ийм боломж бид бүхний дэргэд байж дийма гэдгийг энэ удаагийн нэвтрүүлгээс бас та бүхэн олж харсан байх. За дээр нь одоо Каритас Монголоор овголдог эдгээр хүмүүс маань бол бүгдээрээ нэгдэж бүлэг болоод хамтарч ажиллавал одоо ямар үр дүнд хүрч болдог вэ гэдгийг бол бас энэ хүн нэвтрүүлгээс олж харж болно. За тэгэхээр бид бүхний яриад байдаг нөгөө хүнсний аюулгүй байдал одоо цэвэр хүнсээ хэрэглэх гэдэг асуудал маань бол бид бүхний гарт байгаа гэдгийг л би хэлмээр байна. Ингээд бүгдээрээ дор бүрний хөдөлмөрлөе, тари, ургуулъя. Ингээд бүгдээрээ хамтдаа эрүүл сайхан амьдарцгаая.